Hey guys, энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ Escape Tsunami for Brainrot гэдэг энэ тоглоомыг тоглоно. Тийм. За, олон юм яриадгүй бичлэг рүү оръё. Нээрээ guys, нөгөө нэг дээр үзэгчтэйгээ нэглэг гэдэг бичлэг хийсэн дээ. Тэгсэн чинь баахан хүмүүс нэглэе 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 гэж байсан. Тэр хүмүүс нь штэ нэглэе гэж хэлээ guys. Нэглэе гэхэр чи би та нартай ямар найз ч биш тийм үстэй. Тийм болохоор нэглэе гэж бичихийн оронд өөрсдийнхөө username гэдэг нөгөө нэг нэр штэ. Нэр болон ID-гаа бичээд эсвэл скриншот хийгээд энэ комментэн дээр үлдээн. Тэгсний чинь дараа би sub болон лайк хийсэн гэдгийг баталгаатай бол би та нартай нэг эсрэг тоглоно. Subscribe, like дараа шууд надтай нэглэнэ гэсэн үг. Sub, like хоёроо дараад тийм sub бол subscribe болон like дараад коммент хэсэг дээр яг энэ бичлэгийн коммент хэсэг дээр шүү guys. Өөр бичлэгээр би харахгүй шүү. Тэгээд ID болон username-ийг screenshot эсвэл зүгээр ID-гаа бичээд өөрийнхөө нэрийг бичсэн ч болно, скриншот хийгээ явуулсан ч болно. Тэгээд би та нартай найз болно. За, яагаад зурагнуудаа харуул скриншот хийгээд байгаа вэ гэвэл нь шүү дээ. Зарим хүмүүс мэдэхгүй байх. Би та ийм нэртэй хүмүүс ихэнх нь байдаг. Яг ID нь бол угаасаа ганц хүн ихэнхдээ. Гэхдээ guys, би заавал зургийг харж байж оруулна шүү за. Энэ бичлэг дээр бол хэдүүлээ бол craft хийнэ. Craft чи байсан шүү. Тийм. Энэ тэгээд энэ ч бас хэрэггүй юм. За, энэ хоёрыг хийж. Бүх secret-үүдийг хийж үзнэ. Яа. Нээрээ guys, эдрийг upload хийж болно. Нөгөө нэг хоёр үржүүлж авч болно. Тэгэхийн тулд guys, энэ spawn машины чинь luck нь 60 минут байх ёстой. Тэгээд ийшээгээ өөрийн дурын нэг celestial бол хийхгүй. Divine хийх ёстой. Би бол өөрөө туршаад үзсэн. Над бол нэг бүргэр тэгээд нэг харийн хоёр байсан. Тэднийг upload хийгээд түр найзтай хадгалсан байгаа. Би өөрөө болохоор их private server ордог. Чи public server ордог. Тийм болохоор хүмүүс Roblox-аар авч магадгүй гээд би нэг найзтай хадгалуулчихдаг байгаа шүү гэ. Тийм болохоор над одоохондоо энэ Celestial худал байна. Тэгээд guys, би та нарт одоо шүү дээ харуулъя. Энэ 60 минут тэгээ ийшээгээ нэг ганцааранг нь хийнэ. Эсвэл одоо юм юу ч хийхгүй. Тэгээ шууд энэ дээрээ дараад энэ ямар хэрэг юм бэ? Тэгээд бүр муухай divine гараад ирвэл ингэж болно. Энэ хоёрыг нийлүүлээд 18 секунд гинэ. За, би хэлсэн шүү guys. Анхааруулга шүү. Stand off-оор нэглэх нь коммент хэсэг дээр ID-га бичээ. Тэгээд sub болон энэ бичлэг дээр эсвэл үзэгчтэйгээ нэглэв гэдэг бичлэг дээр ер нь миний бүх бичлэг дээр лайк дараад 7 8 видео байгаа шүү дээ. Тэр бичлэгүүд дээр маань лайк дараад саба дараад хонхоо асаагаад тэгээд над руу ID-га явуулаад нэглэх байгаа шүү за. Mobile Legend, PUBG эдрээр нэглэх хүмүүс бас байгаа. Би бас тэдний бичлэгийг бас оруулдаг. Залхуу видео гээд нэг тийм шинэ юм эхлүүлсэн эпизод. Яагаад тийм юм эхлүүлсэн бэ гэвэл яг би намайг хүн. Тийм юмнууд бас би их явуулна. Эпизодуудын ар араас нь явуулна. Тэд нар дээр guys нэг ч Roblox-ын видео орохгүй. Залхуу видео дээр. Нэг ч Roblox-ын видео орохгүй. Тусдаа бичлэг болгож явуулна. Тэд чинь болохоор тийм эпизодтой байгаа шүү дээ. Тэд нар нь л байвал ер нь болоо. Тэдний л тэгээд хийгээл. Иймэрхүү. Иймэрхүү тоглоомнуудыг комментэн дээрээс би хамгийн их лайктай тоглоомнуудыг тоглодог. Гэхдээ нэг ч тоглоомны санал над дээр орж ирэхгүй байгаа болохоор би өөрөө дурын нэг тоглоом сонгоод тоглодог байгаа шүү. Тийм, яагаад энэ бичлэг хийж байгаа вэ гэвэл Standoff 4 нэглэе гээд байгаа хүмүүст анхааруулга олгож энэ тоглоомыг тоглож байгаа. Тийм. Тэгээд бас надтай найз болъё гэсэн хүмүүс, нөгөө нэг Roblox-оор friend найз болъё гэсэн хүмүүс яг одоо энэ доор харагдаж байгаа нэр лүү яваарай. Би энийг байтынхаа хажууд нэр нь тавьсан байгаа. Тийм guys. Тэгээд ер нь энэ бичлэг дуусаж байгаа. Тийм guys. Баяртай guys. Дараагийн бичлэгээр уулзацгаая.